Амгийн онцгой комиссар энэ сарын 9-ний өдрөөс эхлэн ерөнхий боловсролын сургууль болон сургуулийн өмнөх боловсролын байгууллагуудын үйл ажиллагааг нэг шийдвэрээр гаргасан юм. За өнөөдрийн байдлаар амгийн хэмжээнд ерөнхий боловсролын 27 сургууль танхимын болон захимын сургуультай ослуулан явуулж байна. За харин 38 цэцэрлэг хүүхдүүдэд хүлээн аваад байна. Сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг эхлүүлэхээс өмнө бэлтгэл бэлэн байдлыг хангуулах ажлын хүрээнд амгийн боловсрол соёл урдгийн газраас дархны төмөрлөгийн үйлдвэрт хүсэл тавьж дархан сумын 13 дугаар цэцэрлэг болон 25 дугаар цэцэрлэгийн ширээ нурууны салбар бүлгийн цахилгааны монтажийн засварыг гэж бүрэн хийлгэжээ. За тус цэцэрлэгүүдийн цахилгаан монтаж дутуу аюулгүй байдал хангаагүйгээс тухайн байгууллагуудыг хэвийн үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй гэдэг дүгнэлтийг мэрэгжлийн албатын газар дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ компаниас гаргаад байсан юм а. Одоо хүртэл яг дэр үеийнхээ анхны цахилгаан дангад төхөөрөмжтэйгөө байлаа. Тэгээд одоо байнгын тог тасардаг, хүчтэл маань хүрдэггүй, тогоо маань байж байгаа л буудчихдаг ийм их хүндрэлтэй байсан. Бид холбоотх газрууд боловсрол соёлын газартаа олон удаа төсөв хийж өгч исэн боловч хөрөн мөнгөний асуудал дээр бид нар шийдэгдэж чаддгүй байлаа. Тэгээд энэ жилийн тухайд бол төмөрлөгийн үйлдвэрийн цахилгааны одоо хамт олон бидэнд ирж энэ бүх асуудлыг маань шийдэж өгсөн. Мөн цахилгаан түгээх шүлжээнийхэн бас хэдийн амралтын өдр байсан ч гэсэн одоо тоолуурын баригад болон гэмтэл тогтоох баригадуудаа бас явуулж бидэнд хамтарч ажилласан. Ингээд хүүхдүүд маань ингээд 9-ний өглөө хүүхдээ хүлээж авахд бэлэн болсон. Догоос нар маань аюулгүй орчинд ажиллах бүрэн одоо 100% хангагтаад бид бүхэн баяртай байна. Үйл ажиллагаа явуулахад хүндрэлтэй, цахилгааны одоо монтаж дутуу, за мөн цахилгааны аюулгүй байдал хангагдаагүй гэсэн ийм мэрэгжлийн байгууллагын дүгнэлтийг Дархан Уулын аймгийн мэрэгжлийн албатын газар, за мөн Дархан Сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ одоо нос энэ дээр байгууллагуудад одоо мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарсан байсан. За бид хүм энэ дээр одоо бас шуурхаа андаж Дархан төмөрлөгийн үйлдвэр компанитай бол одоо тусалцаа үссэн. За энэ дагуу Дархан төмөрлөгийн үйлдвэр компанийн одоо захиргааны инженерийн одоо баг хамт олон ирж за 3 сарын 6-аас 8-ны өдрүүд буй 3 хоногийн хугацаанд одоо манай бүтхнийн харж 13 дугаар цэцэрлэг за мөн одоо 25 дугаар цэцэрлэгийн ширээ нурууны салбаруудад цахилгааны одоо иж бүрэн цэсвэр хийж гүйцэтгэсэн. А тус компани зүгээс нийт 10 гаруй сая төгрөгийн ийм материалын зардлыг бол эдгээр одоо цэцэрлэгүүдийн цахилгааны монтажийг бол одоо солиход зарцуулсан гэсэн ийм төсөв гарсан. Тэгэхээр энэ 10 гаруй сая төгрөг бол үндэ одоо манай хүүхдүүдийн төлөө ирээдүйн төлөө хийж хөрөнгө оруулалт юм а гэж үсгэн зүйтэй. За ингээд энэ ташрамд одоо Дархан нийт төмөрлөгийн үйлдвэрийн одоо нийт ажилтан албаа гэж удирдлагуудад нь бас талархсанаа илэрхийлье. Дархны одоо боловсрол соёлын урлагийн газар нийт одоо эцэг эхчүүд мянган мянган одоо багшрын хамтдаас бас баярлалаа гэж хэлье. Дархны төмөрлөгийн үйлдвэрийн нийгмийн хариуцлагынхаа хүрээнд за энэхүү 10 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар цахилгаан монтажны засварын ажлыг хийж өгсөн ирээдүйн болсон хүүхд багчуудынхаа эрүүл аюулгүй орчинд сурч хүмүүжэхэд орулсан томоохон хөрөнгө оруулалт болсон бөгөөд за үүнд багш ажилчид боловсрол соёл урлагийн газрынхан талархалтай хандж байна. За 13 дугаар цэцэрлэгийн анхны барь 1980 онд ашиглалтанд орсон тус цэцэрлэгт 8 бүлгийн 200 гаруй хүүхэд суралцдаг. За харин 25 дугаар цэцэрлэгийн салбар бүлгийн 2 ангид төвөөс алслагдсан айлхөрхүүдийн 60 гаруй хүүхэд суралцдаг юм а. Гал гарсан гууцсан гэсэн юутай байсан. Ингээд шийд нь одоо доор энд барилдсан. А ерөөс гал гарах эрсэл маш өндөртэй байсан. Тэгээд сая энэ засвараар энэ шийдэд бүгдийг дээш нь татаад энэ парны юунаас дээш нь татаж энд юу хийж өгсөн. Бокс хийж өгөөд гадаа 21 метрийн хутгийн моторыг залгуурыг энд холбож өгсөн. Ажиллагаа бол эндээс автоматар өгөхдөөр залгагдаж өгсөн байгаа. Тэгээ одоо бид нэр энд юу их гэж хайрцаглаж энэ юг хамгаалж байна. Өнөөдөр бас нүлээдгүй ажиллаа шүү дээ. Төмөрийн үйлдвэрийн хамт олон маань. За 25 дугаар цэцэрлэгийн салбар бүлгийнхэн эрэх даваа гаргаас эхлэн хүүхдүүдэд хүлэн авахар энхүү бэлтгэл ажиллагаа хангаж ажиллаж байна.